За, hi guys, өнөөдрийнхөө бичлэгээр болохоор би ингээд ер нь бол би hi MST гэдэг үг ингээд надад ингээд орж ирсэн. Тэгээд энэ бол миний хамгийн анхны влогоор уулзахдаа маш баяртай байна. Тэгээд би анх болохоор би ерөөсөө бичлэг хийж чаддаггүй байсан байхгүй. Тэгээд би нэг найзаас YouTube яаж хийдгийг асуугаад, тэгээд YouTube ингээд одоо би олон нийтэд танил болох гээд ингээд сууж байна. Тэгээд ер нь бол би ингээд найзтайгаа ч ингээд хийж байгаа. Тэгээд би гадаа гарахдаа ч гэсэн хийнэ. Тэгээд ер нь бол штэ. Ер нь бол би дээрээс нь ханиад хүрсэн шүү. Hi MST гээд тийм үг орж ирсэн надад. Би нээрээ ангийнхаа хамгийн гоё зурна гэдгийг би та нарт хэлээгүй байх. Угаасаа яаж хэлэх вэ? Гэхдээ би ангийнхаа хамгийн гоё зурдаг, өөр юмаар ерөөсөө биш. Тэгээд би бүжигчнийхаа нэг 5 6-ад ордог байх та. Өнөөдөр би 8 настай. Би 118 дугаар сургуульд сурдаг. Би 3 дугаар анги. Би гэгээлэнг бас дэмждэг. Гэгээлэн нэг хааяал дэмждэг. Тэгээд миний хамгийн гоё YouTuber миний хувьд бол Гэрмик сах маань одоо нэгдүгээр байранд орно. Хоёрт болохоор манай юу лээ? Аа тий, Оппононы орно. Тэгээ гуравт болохоор манай бишэлэгч орно. Бишэлэгч. Өө, Гэрмикс хамгийн гоё шүү. Гэрмик сахаа хайртай шүү. Гэрмик сахад би аймар хайртай. Тэгээ би ингээ манай аптек алдан ирсэн. Би бас аптек алдан амьдардаг. Тэгээд би нүг аптек албанд амьдардаг хүүхдүүд маань бас Гэрмикстэй уулзсан байх гэж би бодож байна. Тэгээд 5 сарын 16 17-нд ирсэн. Аль нэгэнд нь ирлээ. Ямар ч нэг өдөр ирсэн юм аа. Тэгээд би зургаа дараад, гэхдээ хамт нүүнээ зураг дарж чадаагүй л дээ. Ингээд хүүхдүүд бүр ингээд яг ингээд нэг хүний урс уусан чинь тэр нь бүр тэврээд, тэгээд бүр ингээд яаж яхад би штэ хамгийн хойно эгнээнийх нь нэгд орсон заа юу. Тэгээд би нэг хамгийн хойно эгнээнд нэг зогссон. Тэгээд би яаж яхад сандал байхгүй. Тэгээд сандалгүй яаж яхад тийм л эсэн. Тэгээд би Гэрмикс бол хамгийн хайртай. Би улаан бүр улаан, цэнхэр, шар, хар, цагаан пен. Би тэгэхдээ улаан дургүй. Миний хамгийн дургүй YouTuber Чами. Тэ Чамигч маань битгий ундраа. За, баяртай. Манай дүү бол Чамигч дуртай. Би бол Гэрмикс дуртай. Гэрмикс ах маань үнэхээр гоё. Видео тоглоом нь үнэхээр гоё. Та тэгэхдээ яагаад Minecraft-а тоглохоо больсон юм? Тэгж л асуумаар байна би. За, баяртай. Bye MST.